This talk, Krishna, Absolute Joy, was given by Sri Sri Ravi Shankar on August 10th, 1996 at Santa Monica, California. Кришна, үнэмлэхүй баяр хөөр. Дээрхэн гигантэн Шри Шри Рави Shankar. The sole search of every being, soul is joy. Амьд бүхний сүнс баяр хөөргийг хайдаг. Wherever one is searching, Хааж хайсан, юу ч ирж байсан for joy, сүнс баяр хөөргийг л хайдаг. spiritual or material. Оюун санааны зам мөрдч бай, материаллык амьдралтч бай. Whether it is in the movies, Киноноос ч бай, bars, дайнаас ч, or in the church or temple, сүм хийдээс ч, whether it is money, мөнгөч бай, алдар нэрч бай, power, хүч чадалч бай. the search simply is for joy. Хайж байгаа зүйл нь баяр хөөрл байдаг. And divine is all joy. Тэнгэрлэг бүхэлдээ баяр хөөр байдаг. Divine is existence, consciousness, Тэнгэрлэг бол оршихуй, ухамсар, and bliss. мөн жинхэнэ аз жаргал, баяр хөөр байдаг. Bliss is nothing but qualified joy. Жинхэнэ аз жаргал бол хансан баяр хөөрл байдаг. A joy which is devoid of feverishness, Улайралгүй баяр хөөр, suffering, зовлонгүй, шаналлгүй. we call bliss. Тэр баяр хөөргийг жинхэнэ аз жаргал гэдэг. Love comes along with pain. Хайр зовлон шаналлтай хамт байдаг. Silence is little serious. Анир чимээгүй нам гүмэн баг зэрэг нухацтай байдлыг харуулдаг. Joy is mischievous. Харин баяр хөөр дүрсгүй, дэггүй байдаг. You cannot have mischief if there is no joy. Та баяр хөөргүй бол та дэггүйтэж дүрсгүйтэхгүй. And Krishna is all mischief. Тэгэд Кришна маш дүрсгүй байсан. Krishna is absolute joy. Кришна бол үнэмлэхүй баяр хөөр, жинхэнэ аз жаргал. Nothing whatsoever could take away the joy from Krishna. Кришнагийн баяр хөөргийг юу ч арилгаж үгүй хийж чадахгүй. If you just look at Krishna's life, it's miserable. Та зүгээр энэ Кришнагийн амьдралыг аваад үзэх юм бол тэр чигээрээ зовлон зүдгүүр байдаг. He was born in the prison. Тэр шоронд мэндэлсэн. An astrologer told his uncle, who was a king, that your sister's son is going to finish you. Зурхаач тэр Кришнагийн нах захт нь хэлсэн. Танай эгчийн чинь хүү таныг өөрөө чинь устгана гэж хэлсэн. Тэр нах зах нь хаан байсан. He will rule the entire nation. You are ruling a small province. What is it? Тэр эгчийн чинь хүү бүхэл бүтэн улс орныг захирна. А та бол зүгээр энэ аймаг мужийн л эзэн байна гэсэн. Just this news, Энэ мэдээ the uncle, in his capacity as the head or king of the province, put his own sister in jail. энэ мэдээнээс болоод тэр ах нь өөрхөн эрх мэдлийн хүрээнд өөрхөн эгчийг шоронд хорсон. And killed one by one all the children. Тэгээ бүх хүүхдүүдийг нэг нэгээр нь алсан эгчийнхээ хүүхдүүдийг. Though he was told by the psychic that the 8th child will be the one. Хэдийгээр нөө зурхаач 8 дахь хүүхэд нь өөрийг чинь устгах шүү гэж хэлсэн ч But he said, why to take risk? Sometimes тэг ягаад ийм эрсдэл гаргана гэж astrologer can make little mistake in the numbers. заримдаа ингээд нөгөө зурхаачд чинь ингээд тоон дээр ингээд алдтаа гаргацдаг шүү дээ.
He said 8th, what is the guarantee? Maybe the 6th or the 5th or the 7th maybe. Хэдийгээр тэр 6-аач 8 дахь хүүхэд нь гэж хэлсэн ч гэсэнтэй ямар баталгаа байгаа юм? 5 дахь нь ч юм уу 6 дахь нь 7 дахь нь байж ивэл яах юм? My enemy. Тэр 5 6 7 дахь нь миний дайсан байсан бол яах вэ? Anyway, why to go through life with all the problems? He had his own logic. And the child has to grow older and go to school and do all the thing and suffer in life. Тэр хүүхдүүд өсч том болоод сургуульд яваад өөрсдийн амьдралаар өөрсдийнхөө үүлийн үрээр зовх ёстой байсан ч Send him straight away from where he came. тэднийг хаана ирсэн яг тэр газар л нь буцаасан. Immediate return ticket. Тэр хүүхдүүдийг тэр дор нь буцааж явуулсан. Put back in the plane. Онгоцонд нь буцаагаад суулгасан. He butchered one after another. Хүүхдүүдийг ихчийнхэн хүүхдүүдийг нэг нэгээр нь алсан. 7 children. 7 хүүхдийг. 8th was Krishna. 8 дахь нь Кришна байсан. The news of his birth in the future brought Ирээдүйд төрнө гэсэн тэр Кришнагийн тухай мэдээ so much suffering to his parents. эцэг ихтэй маш их зовлон авчирсан. When he was born, his father Кришнаг төрөх үед түүний аав нь Кришнаг хулгайлаад to another village өөр тосгонд аваачсан. and quietly replaced the child Тэгээ Кришнагийн оронд чимээгүй өөр child хүүхдийг back авчирсан. in its place. Кришнагийн оронд This өөр was a хүүхдийг voice he heard, тавьсан. an ethereal voice. Энэ тэнгэрийн хоолойг тэр аав нь сонссон. And when this child which he replaced was a divine child, Тэгээ тэр Кришнагийн оронд ирсэн тэр хүүхэд бас ариун нандин тийм хүүхэд байсан. before the king, and when he was about Тэр хүүхдийг хааны өмнө авчирхад тэр хаан нөгөө тэр хүүхдийн толгойг цавчих гэсэн чинь the child flew up. хүүхэд дээшээ хөөрсч ниссэн. Ягаад гэвэл тэр ариун сүнс байсан. Spirit, Ариун сүнс. mother divine. Тэнгэрлэг их She took байсан. off in the air and started laughing. Тэгээ тэр дээшээ хөөрөөд нөгөө хааныг шоолсон. Хаан руу инээсэн. So you cannot Чи capture. намайг барьж чадахгүй гэсэн. Kansa, the uncle of Канса Krishna, Кришнагийн наах зах нь ego. эгог бэлэгдэж байгаа юм. Ego is far away from joy. It is the Эго баяр хөөрөөс алс хол байдаг. ego which tries to kill the joy in us. Таны доторх баяр хөөргийг эго л устгахыг хүсэж идэг. Children are so full of joy Хүүхдүүд баяр хөөрөөр бүрэн дүүрэн байдаг. because there is no ego. Учир нь тэдэнд эго гэж байхгүй. The moment ego comes, separation comes, division comes. Эго гарч ирэх мөчид тэр ялгаа зайг ангид тустаа гэсэн зүйл бий болж идэг. We destroy Ингэж that bliss, бид өөрсдийн жинхэнэ аз жаргалыг сүйтгэдэг. that beauty, that innocent Тэр joy. Гим зэмгүй гинэн хонгор тэр баяр хөөрөг тэр гоо үзэсгэлэнг бид ингэж сүйтгэдэг. Not the Holy Spirit, the embodiment of power, could get into his grip. Тэр тэнгэрлэг их тэр ариун сүнсний биелэл байгаагүй бол тэрний саварт атганд нь орох байсан юм. The female child which replaced Krishna Тэр flew up Кришнагийн оронд ирсэн тэр хүүхэд there. дээшээ хөөрч нисээд The spirit could not get into the trap of ego, тэр сүнс тэр эгоны хавханд ороогүй. the kansa. Кансагийн хавханд ороогүй. So Krishna was brought up Кришна өргөж by авсан foster parents. эцэг эхтэрээ өссөн. There also in his life one after another adventure. Тэнд ч гисэндэ тэр ерөөсөн араасаа л адал явдлуудтай учирсаар байсан. He was like a king, a small king of another province. Кришна өөр нэг жижиг мужийн хаан байсан, захирагч нь байсан. Where outside Kansas, the uncle's regime, Тэр муж нь болохоор тэр аваг ахын мужаас тэр дэглэмээс нь хамааралгүй тусдаа муж байсан. Kansas sent several people Канса хэд хэдэн to kill him. хүнээр Кришнаг алуулахаар явуулсан.
but was unsuccessful. Данч тэд нь алж чадаагүй. And Krishna, when he was just 8 or 10, Тэгээ Кришна дөнгөж 8, 10 настай байхдаа 14 ч хүрээгүй байхдаа Радад he was much дурлсан. older to Krishna. Рада Кришнагаас ихч мэд байсан. That love was such pure love. Гэвч тэр хайр нь үнэхэрийн цэвэр ариун хайр байсан. And people didn't know why they were all in such love with Krishna. Тэгээ хүмүүс яагаад Кришнаг тэгтлэх хайрладаг хүмүүс өөрсдөө ерөөсөө мэддэггүй байсан. Everybody would flock around Krishna. Бүхэл хүмүүс бүгдээрээ л ерөөсөө Кришнагийн эргэн тойронд цуглараад, бөөгнөөл, дагаал тэгээд байж идэг. Яагаад гэдгээ мэдэхгүй. He was so mischievous. Тэр маш дүрсгүй байсан. Mischief is outcome of joy, Дүрсгүйтэн гэдэг чинь баяр хөөрөөс л үүдэлтэй. outcome of bliss. Тэр аз жаргалын үр дүнд л хүн дүрсгүйтчээдэг. Children are very mischievous. Хүүхдүүд маш And as дүрсгүй parents, байдаг. we shun their mischief. Тэгээ бид нар болохоор тэр хүүхдүүдээ тэр дүрсгүй байдлаас нь салах I гээд don't do this. бити ингээрэ тэгж болохгүй шүү боль гэдэг. It's very normal for children to be mischievous. Хүүхдүүд дүрсгүй байна гэдэг чинь энгийн зүйл. Should let them do that. Тэрийг хийж л яг дүрсгүйтчихлээ. I mean, sometimes it brings trouble for the parents, Мэдээж заримдаа нь эцэг эхтэн ингээд асуудал авчирна. but there is fun. Гэтэн чи хөгжилтэй шүү дээ. What is life without fun? Ямар ч нарийн хөгжөөнгүйгээр амьдрал гэж юу байх юм бэ? Haven't you all had done some mischief? Та нар ямар нэг тийм дүрсгүй зүйл хийжсэн үү? Надад яг үнэнээ хэлдэ. Yes, no? Тийм үгүй юу? Just remember what are the mischiefs you have А played. яаж дүрсгүйтдэг байснаас сандаа? Krishna said many lies, Кришна маш олон зүйл дээр худлаа ярьж исэн. played, Хүмүүсээр тоглоол, troubled people around him. хүмүүст төвөг учруулаад And the trouble was such a sweet trouble. тэр төвөг учруулна гэдэг байгаа тийм нэг өхөөрдөм хөөхөн тийм төвөг байсан. People would like to be troubled like that. Яг тэр хандлаганд нь хүмүүс дуртай байсан. In ancient India, they would carry pot in their head with water and they would go and Энэ итгэвт эртний цагт ингээ эмхтэйчүүд толгоон дээрээ усны саваа тавиад тэгж ундны усаа зөөдөг байсан. marble and break the pot. Тэгсэнгүүт нөгөө Кришна юм хүүхдүүд ингээд нөгөө усны саврын чулуу шидэд нөгөө савыг хагалчна. And they'll all be wet. Тэгээ нөгөө эмхтэйчүүд чинь толгоон дээрээс нөгөө ус асгараа тэр чигээрээ They'll норчин. come and complain his mother. Look at your son. Тэгээд нөгөө Кришнагийн ээж дээр ирээл на хүүхдээ харал да ямар хэцүү хүүхд вэ гэд He's not гомдлно. even 7. Тэр 7 ч хүрээгүй He has байсан. become a riot in the whole town. Тэгсэрнэ тэр бүхэл хотын хувьд тэр бараг л нэг босогч шиг болцсон. He doesn't let anybody be peaceful. Тэр хэнийг ч амар тайван байлгадаггүй. Comes and mixes the curd, yogurt with milk and milk with yogurt. Таргийн сүүтэй сүүгийн тархтай нь холиол Steals everything out here and there. эн тэндээс нь юмыг хулгаалаад хольж гутгаал иш тишин шидэл нуугаал Breaks our pots. усны савыг хаглал He teases us. The women would go for swimming in the lake. эмэгтэйчүүдийг гоочлол дооглол He would hide all their clothes. эмэгтэйчүүд нэг усанд сэлэхтэй хувцаа ингээд голын ирэг дээр тавьчихдаг гэсэн. Тэрийг модны орой дээр гаргаад тавьчихна. All sorts of mischief he would play. Ийм олон янз бүрийн ингээд нөгөө дүрсгүйтлийг хийдэг байсан. Маш их дүрсгүйтдэг And байсан. people would come to complain with anger, but the moment Тэгэд хүмүүс ингээд ууранда тэр дүрсгүйтлэлд нь уурлаад гомдлохоор түн дээр ирдэг байсан. they come in his presence, Гэхдээ түн дээр ирмэгцээ they could not control their laughter. тэр инээд хөрөө барьж чадхаа болчдөг байсан хүмүүс. They didn't know why they are laughing. Яагаад инээгээд байгаагаа мэдгүй. Start giggling. Тэгсэрнэ инээгээл хөхрөөд Their anger would vanish. уур нь үгүй болчдөг In the байсан. presence of pure bliss, joy, Тэр цэвэр ариун аз жаргал баяр хөөрийн дэргэд all your complaints vanish. таны бүх гомдол үгүй болдог. Life appears like a play, a game.
Амьдрал яг хөгжөөн нарийн шиг болдог. Life not to be taken too seriously. Амьдралыг тэгтлэх нухацтайгаар авч үзэх хэрэггүй. A few days we are here. Бид энд хэдхэн л өдөр амьдрын штэ. Few years we are here. It doesn't matter much. Тийм удаан байхгүй. Taking every trouble as a challenge is one way to look at life. Танд тулгарч байгаа асуудал бэрхшээл бүхнийг сорилт гэж харах нэг зам байгаа. Or Эсвэл brooding over, oh, this is not all right, that is not all right. оо ийж болохгүй байх, тэрч болохгүй байх Complaining and гэл crying. гомдлол, уйлал. This is foreign to joy. Энэ байдал чинь танаас баяр хөөргийг холдуулж идэг. Joy creates mistake. Joy creates problems. Баяр хөөр өөрөө асуудлыг үүсгэдэг. That is mischief, no? Mischief is creating problems, Энд чинь дүрсгүүтэл асуудлыг үүсгэдэг. challenges. Сорилтыг үүсгэдэг. And Krishna would create many such challenges around. If you see Тэд Кришна эргэн тойрондоо маш их сорилтыг бий болгож исэн. the life of Krishna, Хэрвээ та Кришнагийн амьдралыг бодоод үзэх юм бол wherever he goes, he went. тэр хаач There has been очсон some fight or war. тэнд нь ямар нэгэн тэмцэл тулаан дайн болдог байсан. All through, Бүхэлдээ хаач очсон. Тэр ямар ч хотод очсон they will fight. тэнд хин нэгэн заавал тэрнээс болж тулалддаг. And he will Тэмцэлддэг. stand there smiling at them, laughing at them. Тэгэл нөө чин тэдрийг хараад шоолол инээгээл баясаал. In one angle, it looks very cruel. Нэг талаас нь харах юм бол энэ их тийм хэрцгий юм шиг. But another Гэвч angle нөгөө is талаасаа the truth. It is just a game. энэ бол зүгээр л тоглоом. Амьдрал бол зүгээр л тоглоом. It's like watching macho man fighting. Энэ яг нөө маш их нөө булчин шүрмөстэй тийм хүмүүс хоорондоо ингээд тулалдж байгаа юм шиг. Зодолж байгаа юм шиг. The boxers fighting. Нөө боксын тамирчид хоорондоо 10,000 тулалддаг people штэ. sitting around are yelling and Тэр shouting. 10,000 гаруй хүн гэл нөгөө тэр танхимд суугаал, орилол, хашгираал тэр боксыг үзээл. Enjoying. There the man on the floor is sweating. Гэтэл нөгөө тэр дивжин дээр нэг хоёр хүн хөлсөө гоожуулаад хоорондоо тулалдаад л It's a standard practice, right? эн чинь л ердийн л зүйл эцтэй. Somewhat similar to that is the whole life. Энэ яг бүхэл амьдрал яг үнтэй л төстэй. Everything is a play, a game. Бүхэл зүйл тоглоом, So Krishna наадам calls it байдаг. Leela. Тийм учраас Кришна амьдралыг лила гэдэг. Лила. Often there is a saying in India, Энэ итгэгт нэг нийтлэг хэлдэг үг байдаг. listen to what Krishna says but don't follow what he does. Кришнагийн юу гэж хэлснийг сонс. Гэхдээ тэрийг дуурайх хэрэггүй, тэрийг дагах хэрэггүй гэдэг. Everyone starts following Krishna, Хэрвээ хүн болгон Кришнаг дагаад эхлвэл the whole town will be in trouble. тэр бүх хот даяараа асуудалд учрна. Another name for Krishna is Nanda. Кришнагийн нөгөө нэр нь Нанда. Nanda. Нанда. Nanda means joy. Нанда гэдэг нь баяр хөөр. Ananda, bliss. Ананда гэдэг нь аз жаргал. Ananda means bliss, joy. That is another name for Krishna. Энэ аз жаргал, баяр хөөр гэдэг бол Кришнагийн өөр нэр нь. How this can happen? Ийм зүйл яаж болдог вэ? Only when you are hollow and empty. Зөвхөн та хөндий ба хоосон байгаа үед. You know what you have in your hand indicates what you are inside. Таны гарт юу байгаа чинь таны дотор юу байгааг харуулдгийг мэдхүү. This is what I'm saying. Багшилж байгааг ойлгож байна уу? If you have a gun in your hand, Хэрвээ таны гарт indicates you have fear. буу байгаа бол
Here inside you are violence, Таны дотор айдас, хүчирхийлэл байгааг харуулж байна. right? Зөв үү? If you have a flower inside in your hand, Хэрвээ таны гарт цэцэг байгаа бол it indicates you are like a flower. та өөрийгөө яг цэцэг шиг гэдгийг л харуулж байна. And if you have a flute in your hand, Харин таны гаранд лимб байгаа бол you бишгүр, are like a flute, та бишгүр шиг л байна гэсэн үг. Хөндөй ба хоосон. empty. So what you hold in your hand indicates Тэгэхээр та гартаа юу барьж байгаа чинь what you are таныг хэн бэ? inside. Таныг дотооддоо юу вэ гэдгийг харуулж байдаг. Krishna has the flute Кришна гартаа лимб барьсан байдаг. in his hand, and his whole style of standing Тэгэд түүний тэр зогсож байгаа тэр биеийн хилэмж нь indicates his philosophies. One түүний философиг илэрхийлж байдаг. hand is firm on the ground, the Нэг хөл нь газар дээр яг тогтвортой. one leg is firm on the ground, the other leg just crosses and touches the ground. Нөгөө хөл нь газарт дөнгөж шүргөх төдий байж идэг. Just touching the ground like that. Нэг хөл нь газар дээр маш тогтвортой, нөгөө хөл нь газарт шүргэх төдий тэгж зогссон байдаг. A dance can happen when your feet is above the ground. Таны хоёр хөл хоёулаа газрын дээр байж ижил та бүжгэлж чадна. But on the ground. If your legs are buried in the mud, your life cannot be a dance. Таны хоёр хөл шаварт шигдсэн бол та бүжгэлж чадахгүй. Таны амьдрал бүжиг байхгүй. And if it is up in the air, also not possible. Эсвэл хоёр хөл чинь хоёулаа агаар дээр байвал та мөн бүжгэлж чадахгүй. Боломжгүй. One leg has to be firm in the Нэг хөлтэй нь газар дээр яг тогтвортой, ground. The other can be up in the air. нөгөөх нь агаарт хөндөй байж иж. Dance happens. Тэгж байж бүжиг болох боломжтой. When joy is the dance of life, Баяр хөөр бол амьдралын бүжиг. and the life of Krishna is such a dance. Тэг Кришнагийн амьдрал яг л ийм бүжиг байсан. You cannot imagine Jesus dancing. Та Иесус Христийг бүжгэлж байгаагаар төсөөлж чадахгүй. You cannot imagine, forget, Buddha will not dance. Мартаж үз. Буддаа ч гэсэн бүжгэлэхгүй байх байсан. He will just sit with a big smile. Тэр зүгээр л сайхан инээмсэглээл нүдээ аниал сууж гэн. Эсвэл заримдаа нүд нь хагас нээлттэй. Sometimes he will talk, sometimes he may not. But Заримдаа ярьсан, заримдаа яриаггүй ийм л дүртэй байдаг. Гэтэл Кришна you can imagine him in everywhere, anything is possible. хаач юу ч хийж байгаагаар та төсөөлж чадна. Яг гэвэл тэр бүхнийг хийдэг байсан. You cannot pinpoint Krishna as one thing. Somewhere he can Та Кришнаг зүгээр л яг ийм зүйл гэд цохоож шилжиж чадахгүй. ride a horse, Тэр заримдаа морь унаад явж гин. be a charioteer. Заримдаа хөтөж болцсон явж Some гин. other place he can be dancing. Заримдаа бүжиглээл. Some other place he can be teaching. Эсвэл хаа нэгтээ заагаад. Some other place he may be gossiping. Эсвэл зарим газар ингээл хов яриад. Krishna is the symbol of all possibility, the Кришна бүх боломжийн илэрхийлэл байсан. total blossoming of all aspects of human. Хүний бүрэн дүүрэн цэцгэлэлтийн илэрхийлэл байсан. Or divine, Тэнгэрлэгийн бүрэн дүүрэн илэрхийлэл байсан. whatever you call that. Та юу ч гэж дуудсан бай. It's very difficult to really understand Krishna's personality. Кришнагийн зан төлөвийг бүрэн дүүрэн ойлгох үнэхээр хэцүү, бараг боломжгүй. The rishis call him the full embodiment of the divine. Ришинар түүнийг Тэнгэрлэгийн бүрэн дүүрэн илэрхийлэл гэж хэлдэг байсан.